That government of the people, by the people, for the people. Урд минь Монголын уудам хад, хойно минь Монголын хүчрхэг их мордчлог бай бай. За юуны өмнө энэ сонин гарчхийг уншаад энэ бичлэг дээр дараад орж ирж байгаа Монгол хүн танд баярлахын зүйтэй баха. Би өнөөдөр нэгэн чухал зүйлийн талаар өөрийн бодлыг, өөрийн байр суурийг, өөрийн бухимдлыг илэрхийлэх гэсэн юм а. Та энэ бичлэгийг дуустал нь үзнэ гэдэгт би найдаж байна. Монгол улс 3.5 сая хүн амтай. Манай улсын түүхийг социализмын үед зөвхөн ардын хувьсгал ялсан цагаас тоолдог байсан бол ардчлалд шивчснээс хойш бид өөрсдийн баатарлаг түүхээ сэргээж их Монгол улсын үеийг өөрсдийн түүхэнд нэмж хамааруулах боломж бүрдсэн. Мөн сүүлийн үед зарим талаараа монголчуудын үндэсний үзэл их түүхээр бахархах үзэл сэргэж байгаа болов уу гэмээр хүнөөс Ямбигийн үеийн төрт улсуудыг хүртэл хамааруулах болсон. Ингээд харуул бид түүхийн шаргал хуудсанд автар бичигдэх арван их түүхтэй ард түмэн цагийн салтанд Монголын төрт улсууд хүчрхэгч мандаж унаж дороотсоор яг одоо өнөөгийн 1.5 сая км квадрат газар нутагт 3.5 сая хүн амтай ардчилсан Монгол улс бидэнд өвлөгдөж ирсэн. Бид газар нутгаараа ихний 19-д жагсаж байна. Энэ улс бол бидний өвөг дээдсийн цусшгүй тэмцэл яс махаа газрын хөрсөнд ивэн байж бидэнд үлдээсэн газар нутаг учраас бидний хамгийн үнэт зүйл бол эх орон минь. Могоо 3 тасравч гүрвлийн дайтай, Монгол 3 тасравч гүрний дайтай гэж энэ. Харамсалтай нь ийм өргөн уудам газар нутагтай, ийм их байгалийн баялагтай, ийм цөөхөн хүн амтай улсын иргэд яагаад ингэж ядуу амьдарч байна гэх бодол та бидний бүгдийн мань дотор байдаг биз. Миний хувьд Австрал улсаас ирээд олон зүйлийг ажиглаж анзаарсан ч нэгэн жишээ дурдмаар байна. Тэр жишээ нь юу вэ гэвэл өргөн хэрэглээний барааны үнийн өсөлт юм. Нэг хэн жилийн өмнө 25 мянган төгрөгөөр авдаг байсан зүйлээ ганц жилийн дараа 50 мянган төгрөгөөр авав. Ердөө ганцхан жилийн хугацаанд үн нэг нугарч өссөн байна. Ард түмний амьдрал ядуу дорой байна. Ядуурал тэнгэрт хатаж, авилахал хээс хахуул. Амиа бодсон улс төрчид энэ орныг самуурч байна гэд яриад байвал яриад л байна. Энэ бүхэн угаасаа үнэн. Гэхдээ асуудлын гол нь бид яагаад ингэж ядуу амьдраад байна? Монголын улс төрчид яагаад ард иргэдэд ядуу амьдруулад байна? Нэг хүн ядуу амьдарч байвал түүнийг тухайн хүний арчаагүй байдалтай холбож болно. Нилээд хэдэн хүмүүс ядуу амьдарч байвал мөн л тэр хэсэг хүмүүсийг засахуу хориг хэмээн буруутгаж болно. Гэтэл нийгэм бүхэлдээ ядуу амьдарч байгааг юу гэж ойлгох вэ? Эсвэл ард түмнэрээ засахуу хориг арчаагүй хүмүүс юм уу? Асуултын хариулт нь мэдээч үгүй. Хүмүүс ярьдаг та ардчлал гарсны дараа иргэд бүгд амь бодох болсон. Монгол хүний сайхан сэтгэл гэж үгүй болсон гэх мэтэр. Гэхдээ үг нь монголчууд бид чинь эртнээсээ түүхтэй хадган дээрээ ерөөлтөө нэг нэгэндээ сайхан сэтгэлийг бэлгшээж цагаан сүв бариад нэгэндээ очдог ер нь бол хорвоогийн хамгийн сайхан сэтгэлтэй ард түмэн байсан. Харин энэ сайхан ард түмнийг амиа бодсон хулхаач, дээрэмчин, хүчрхийлэгч, арчаагүй аригчин болгох гэж нийтээр нь сүлдээн дороотуулж сүлд хэмрэгийг нүгүүрүүлэн хоосруулж байгаа нь гадны улс орнуудад худалдагдаж эх орныхоо үндэстнийхээ эрх ашигаас урвсан Монголын улс төрчдтэй шууд холбоотой гэж би хувьдаа боддгоо. Төрүн хэлсэн монголчуудын нэг хэсэг нь бус нийтээр ядуу дорой амьдарч байвал үүнд иргэд гэхээсээ илүүтэйгээр энэ нийгмийн бүхий салбарын бодлогыг авч явдаг төр засагт буруу байгаа нь ойлгомжтой. Мөн манай улсын боловсролын салбар дампуурчихсан, эрүүл мэндийн салбар дампуурчихсан, ноос ноолоор нь үнгүй болчихсан, ядуурал гуйсанчлал гэмт хэрэг газар авсан, иргэд хэрэмдээ зүтгээд байдаг зүтгээд байдаг. Эцэст нь зүтгэсэн хүртэл ямар ч үр дүнгүй болоод залуус нь аргаа бараад гадагшаа гардаг. Нийгмийн мас гэж нэрлээд байгаа. Үнэн дээр бол мас чинь ард түмэн та биднэр юм. Гэтэл тэр мас гэд байгаа нөхдүүд нь хөнгөн хумгаа болж тарих толгойн эрдэм мэдээллийг хүлээж авч боловсруулах чадваргүй болсон. Цуу яриа, цуурхалт амархан итгэдэг. Өчигдөр хорон мууг хийсэн хүн өнөөдөр бурхны гэгэн дүрээр номлол айлтахад тухайн хүнийг магтан сайшаадаг. Улс төрчдийн хулхан хэрэг, авилахал, гадны улсуудад олон арван хаус, гадаадын банкнд долларыг сая саяар нь мартах хэмжээнд хагарч салигдсан баяжсан ч үүний эсрэг тэмцдэггүй эвлэрчихсэн. Ер нь бол бүхий л бузар булаа, бүхий л шудраг бус бүхэндээ нийтээрээ эвлэрчихсэн. Хэвлэлээр хулгайчиг хэдэн сая доллар хулгааллаа гэхэд хоёр хоног шуугаад л мартчихдаг. Өнөөдөр монголчууд бид ийм л болсон байна. Гэхдээ бид зүгээр нэг зөндөө ч юм уу ийм болцохоогүй байх.
харин төр засаг. Гадаадд хөдөлгөгдсөн улс төрчид, нам эвсхийн зарим удирдлагууд зөрүүд бодлохоор Монголын ард түмнийг ийм бодгосон болов уу гэж би хартаж байна. Одоо ер нь Орос, Хятад, Америк гээд өмнөөс нь өгч гээд байдгаа болох хэрэгтэй хин хинэн. Орос, Америк, Хятад хинэнч бай. Биднийг өнөөдөр хинч бодохгүй. Харин бид геополитикийн аргагүй хүнд байршлаасан болоод бүгднтэй нь арга хэмжээ олоод явах хэрэгтэй. Ялангуяа Орос, Хятад хоёр мөнхийн хуршуудын дунд нарийн тогтолцоо хийж, тэр хоёр улсыг хэд нэг нэгнтэй нөхөрлүүлэхгүй, мөн хэд нэг нэгнтэй дайсагнуулсахгүй байхад ёстой. Мөн Америк нэгдсэн улс болон барууны улсуудтай ч эвтэхэн ойлголцоод явахаас өөр аргагүй. Эдгээр улсуудын хинэнч бай, бидний хөгжүүлэх ямар ч бодолгүй. Харин ашиглачих, баялгийг нь авчих, давуу тал олчих, ядуу дуулахурштай, номо, аясаар нь байлгадаг байлгахад санаатай. Энэ бүх гадны улс орнуудын нөлөөллийн дунд бид зөв тоглолт хийсэн тулдаа өнгөрсөн зууны турш бид туурах тусгаар байж оршин тогтнож чадсан. Иймээс бид дотоороо санаатай байж, түргэн алхам хийлгүй давхар бодол тээж амьдрах ёстой. Яг л зөвлөлтийн удирдагч Никита Хрушев Сталины хилмигдүүлэлтэнд өртөлгүй өнгөрч, ямар ч доромжлын өмнө хөмхийгөө зуусаар цаг нь ирэхэд зөвлөлтийн дараагийн удирдагч болдогтой адил. Монголчуудаа, ахан дүүсээ, бид ухаан уралдуулахгүй бол хэцүү болоод байна. Тэгэхээр геополитикоос гадна хамгийн чухал сэдвтэд эргээд орцгоё. Дэлхийн айлч улсын төр засаг, ард түмнийхэн аж амьдралыг сайжруулах, өөрөөр хэлбэл эдийн засаг, хууль зүйн салбар, боловсрол, эрүүл мэнд, соёл урлаг гэд энэ бүх салбарууд чинь ямар ч улс оронд төрийн бодлохоор зохицуулагдж хөгждөг, төвчин дээшилдэг, айлч улс оронд ийм л байдаг. Гэвч Монгол улсад ямар ч төрийн бодлого гэхээр юм төй чалах. Зүгээр л хитгэн сайн хүний хил амийг нь боогоод, тас нутагт нь зөнгөөр нь орхичоод, хамаг баялагийг нь гадны ханд өдөржин шүнжин дамсаж байгаа мэт дүр зураг харагдаж байна. Энэ л Монгол төрийн бодлого. Энэ л Монголын төр засагт эх орносоо урвсан, мөнгнөөсөө үнэт зүйлгүй урвагчдад тулгаж хүчээр хэрэгжүүлж буй гадны бодлого юм. Миний хувьд бид бүхэнд тохиолдоод буй энэ бүх эмгэнлийг гадны бодлого, гадаадд худалдагдсан үнэт зүйл нь мөнгө болсон улс төрчид олигархууд гэж харж байгаа юм а. Нэгхэн жишээ дуртахад Монгол улс багш нарын хомсдолд оржээ гэн. Үнэн дээр бол багш нарын хомсдол тогтхон ч ороогүй. Багш нар бүгд ардаан аж амьдралтай, ганц олдох амьдралтай бас л хүн шиг амьдрах, хангасан, эсэг бүтэн, аз жаргалтай амьдрахыг хүсэж байгаа нь үнэн. Иймээс тэд аргагүй эрхэнд гадагшаа явж, гадны оронд хүнд хүчээр ажил эрхлэх болсон. Ингээд багш мэрэгчлэр ажиллах боловсон хүчний хомсдолд оров. Ердөө ядуу байгаа болохоор л багшаар ажиллахыг хүсэхгүй байна монголчууд. Гэтэл Монголын боловсролын яам, боловсролын салбарын бодлого тодорхойлогч нарын авсан арга хэмжээ нь бүр дэндүү инээдтэй гутамшигтай. Тэд багшаар сурах боловсон хүчнүүдийн сургалтын төлбөрийг улсаас даахаар болов. Болноо болно. Хэдэн мянган багш нар шинээр ямар ч байсан дээд боловсролтой болчихъя. Юмиг аж мэдхүүгээд багшаар сурчхаад төгснийхэн дараа харин гадагшаа явах арга замыг хайх болно. Цалин хангамжийг нь олон улсын төвшөнд хүргэхгүйгээр хэрхэн яаж багш нараа дотооддоо тогтоох болж байна? Ерөөсөө дээр байгаа нөхдүүд асуудлынхаа мөн чанарыг буюу өвчин эмгэг үүсгэгч гол оншоо буруу тодорхойлоод байна. Онш буруу тодорхойлж буруу эмчилгээ хийвэл тухайн өвчтөн амиа алддаг. Боловсролын салбарт яг ийм зүйл болоод байна. Үүн дээр нэмээд хэлэхэд боловсрол гэдэг бол аливаа улс орны хамгийн чухал салбар буюу тухайн улс орны ирээдүй, хоч үеийг бэлтгэдэг салбар. Ирээдүй хоч үеийн зөв хүмүүжлэлтэй, сайн боловсролтой байж чадвал тухайн улс орон хөгжин дэвшдэг. Гэтэл багш нарын сургалтын төлбөрийг тэгдснээр улс орныхаа ирээдүйг томоохон эрсдэлт оруулж байгаа юм. Багш сургагч хүмүүс улс орны хамгийн чухал хүмүүс байтал ийм хөнгөн хумгаа шидэж яасан ч болохгүй. Хүсэлгүй, сэтгэлгүй, зориглохгүй хүмүүс багшаар сурч, ажил олдохгүй дэ арга буюу багшийн ажил хийдэг болж, тэр ажлаа сэтгэлээсээ бус ял үүрж байгаа мэтэр хийдэг болвол яах вэ? Үүнээс хэн хохирох вэ? Монголын ирээдүй хохирно. Иймээс би октосоо Монголын төрд бодлого байгаа гэдэгт итгэхгүй байгаа юм а. Үүн дээр нэмэт хэлэхэд газрын асуудал байна. Монгол улсын их хурлын гишүүн Хүрэл Баатар энэ хүн хөрөнгө оруулалтын хууль гэх нэрийн дор Монгол орны газар нутгийг гадны иргэнд 100 жил хүртэлх хугацаатаагаар эзэмшүүлэх хуулийн төслийг удаа дараа их хурлд өргөн мэдүүлсэн. Үүнийг нь зарим залуус эсэргүүцэж, галин дэв тэргүүтэй залуус бүр үндсэн хуулийн цэцийн байрлуу дайрч орж ирэн, төвлөлийн баг хурал хийм байж нэг юм эргүүлэн татуулах шиг болсон. Гэхдээ төр зурдал эргүүлэн татсан. Гол зүйл нь газар бол улсын үндэс. Эзэнтэй газрыг нутаг гэдэг, нутагтай хүнийг эзэн гэдэг. Бид харин нутагт газар нутаг, эд баялгаа өгчгөөд юу бодож суух болч байна. Монгол ардын намынхан, ерөнхийлөгч хүрэлцүүх, баялагтай эзэн Монгол гэх урайтайгаар сонгуульд оролцсон.
Тэгвэл ингэж баялагтай эзэн болдог юм уу? Хамаг баялгаа гадныханд өгчхөөд ард түмэн үндсэн хуулиараа хүртэх ёстой баялагийнхан хувийг зүүцлэгч ирэхгүй амьдарч байна. Ингэж Монгол баялагтай эзэн болдог юм уу? Амлалт хийгэн, мөрийн хөтөлбөрийг нь одоо сануулмаар байна. Нэхэж асуумаар байна монголчуудаа. Өнөөдөр монголчууд дэндүү ядуу байна. Ядуурлын түвшин 31.5% та байна. Нэмээд хүн амын 15% нь ядуугийнх ангилалд орох дээсэн дөрөн дээр байна. Гэтэл бид баялгаараа дэлхийд толгой цогтдох хэрнээ ердөө 3.5 сая хүн амтай улс бодох хэрэгтэй. Эргэцүүлэх хэрэгтэй, сэрэх хэрэгтэй бид. Монголчууд байгалийн баялгаасаа ганц удаа нийтээр өрх гэр бүлээр ашиг шимийн хүртсэн ганцхан үйл явдал тохиосон нь салхитын мөнгөний ордыг өмнөх ерөнхийлөгч Баттулах Хураан авч эдийн засгийн эргэлтэнд оруулж удмаар 600 мянган ахмадын 6 сая хүртсэх зээлийг тэгэлсэн явдал юм. Энүүгээрээ би Баттулах гэдэг хүнийг хэтэрхий дөвөлөхийг хүссэнгүй. Чухам юу илэрхийлэх гээд байна вэ гэхээр салхитын мөнгөний орд бол оюу толгой, таван толгой хаанач хүрхгүй. Бүр стратегийн ордод ч хамаардаггүй, хэний ч мэдэхгүй шахуу жижигхэн орд. Гэтэл энэ жижигхэн ордоор бүхэл бүтэн 600 мянган ахмадын 6 сая хүртэлх үрийг дарчихлаа. Харин салхитын мөнгөний ордтой адил нөөцтэй. Цаана нь хэдэн мянган ордууд бий. Түүнээс ч илүү нөөцтэй ордууд мөн хэдэн мянгаараа байна. Би зүгээр энэ жишээгээр юу хэлэх гээд байна вэ гэвэл ганцхан ордоор ийм их асуудлыг шийдэж чадаж байна. Тэгвэл баялагтай жинхэнэ утгаараа эзэн болвол бид яаж амьдрах нь? Бидэнд ямар их дундаршгүй боломж байгааг л ойлгуулах гэсэн юм аа. Өнөөдөр Монголд өргүй хүн байна уу? Үүнийг үзэн сууж байгаа та өргөтэй юу, өргүй юу? Монголын төр засаг, улс төрчид үнэхээр ард түмнээ боддог сэтгэлтэй байсан бол үндсэн хуулийн дагуу байгалийн баялагийг бэлэн мөнгө тарах бус хэлбрээр ард түмэндээ хүртээдэг системтэй байсан бол монголчууд ингэж амьдрах байсан уу? Хүн амын 50% хөргөгч хоолсон, хүссэн машина унах чадалгүй, хүссэн зүйлээ авах боломжгүй, гадаадд жилдээ ганц удаа гэр бүлээ дагуулад амрах нь битгий хэл, сардаа ганц удаа шинэ хувцас аваад өмсчих чадалгүй амьдрах ёстой юм гэж үү. Бид гадаадд ажиллах гэж биш, харин мөнгөө үрж амрах гэж очдог болмоор байна. Өвөг дээдсийнхээ ясаа дор нэвж олсон газар нутагта бид эзэн болж амьдрмаар байна. Монголчуудаа, сэрэх цаг нь иржээ. Дээр байгаа нөхдүүдээс хариуцлага нэхэх цаг нь иржээ. Монгол төрд шургалж орсон, гадны мөнгөний өмнө сүнсээ хүртэл худалдсан улс төрчдөөс шударга ёсыг нэхэх цаг нь иржээ. Худалдаач нар өнөөдөр задартлаа, хагартлаа, бүр дэлбэрчлээ баяжиж байхад иргэдэн цагаан даваан дээр хог түүч амьдрдаг бүхэл бүтэн хот бий болжээ. Одоо бидэнд хийгээд байх нэг их сонголт үлдсэнгүй. Зовлонт доромжлолт амьдралтайгаан эвлэрээд дээрээсээ угаадас асхуулсаар дуусах уу? Эсвэл ядаж тэмцэж, үнний төлөө зогсож, шударга ёсыг шаардаж нэг үзэх үү? Энэ бичлэгийг би ихэв зориг төвчээр золиос харган байж хийлээ. Хийхгүй байж чадахгүй нь.